Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2025 оны 1-р сарын 24-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлц хэсэг хэлэлцүүлгийг төрийн байгуулалтын байнгын ороо 2025 оны 4-р сарын 23-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч уг хуулийн төслийг Монгол Улсын үндсэн хууль заасан үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, хэвлэн нийтлэх эрх чөлөөг баталгаажуулах, сэтгүүл зүйн хараат бус бие даасан ил тод байдлыг хангах, хэвлэл мэдээллийн салбарын өөрийн зохицуулалтын байгууллагын эрх зүйн үндсийг тогтоох замаар олон ургалж хариуцлагатай хэвлэл мэдээллийн салбарын хөгжлийг дэмжих зорилгоор боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар улсын төсвөөс нэмэлт зардал шаардагдахгүй гэж хууль санаачлагч үзсэн бөгөөд хуулийн төслийг ди парламент цэг имэн цахим системд байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Улсын их хурлын хамгийн газраас Монгол Улсын их хурлын тухай хуулийн 46 дугаар зүйлийн 46-гийн 5-ын 5 дахь заалт, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 34 дугаар зүйлийн 34-ийн 1 дахь хэсэг заасны дагуу хуулийн төслийг хэлц хэсэг хэлэлцүүлэг явуулахын өмнө хууль зүйн дүгнэлт гаргаж байнгын ороонд танилцуулсан болно. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүн Эс Зулфихар сэтгүүлч мэдээллийн их сурвалжаа нууцлах эрхтэй болсноор гарах үр дүн, орон нутагт үйл ажиллагаа явуулдаг радио телевизийн талаар зохицуулалт төсөл туссан эсэх. Улсын их хурлын гишүүн Ц Сандаг Очир Улсын их хурлын хамгийн газараас төсөл гаргасан хууль зүйн дүгнэлтийг хууль санаачлагч хэлэлцүүлэхийн аль шатанд ямар арга хэмжээ авах талаар төрийн байгууллага, төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдүүд иргэдээ хэвлэл мэдээллийн үйл ажиллагаа явуулах бүтцийн нэгжгүй болох эсэх, үүнээс үүсэх сүр дагавар, үр дагаврын талаар илт худал мэдээлэл, ташаа мэдээлэл гэсэн ойлголтуудын ялгаа заагийг тодруулах, илт худал мэдээлэл түгээхэд ноогдуулах хариуцлага, ташаа мэдээлэл гэдэг нь хууль зүйн ямар агуулгыг илэрхийлэх талаар хамт өргөн мэдүүлсэн гэмт хэрэг, зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн холбогдох заалтаас бусдын нэр төр, алдар хүнд, эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хохироохгүй хүндэтгэлтэй хандахтай холбоотой эсхийг хасах болсон хууль зүйн үндслийн талаар Улсын их хурлын гишүүн Б. Инк2 хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн эрэг хэн шийдвэрлэх тухай хуулийн төсөлд гэрчийн мэдүүлэг авахд эрүүгийн хуулийн 19 дугаар бүлэг болон 29 дугаар бүлэг зааснаас бусад гэмт хэрэг үйлдсэн нөхцөл байдал тогтоох зорилгоор сэтгүүлчээс мэдүүлэг авч болохгүй хязгаарлалтыг хэлэлцүүлгийн шатанд наривчлан зохицуулах боломжтой эсэх. Улсын их хурлын гишүүн Д. Инх Төвшин хэвлэл мэдээллийн салбарын зах зээлийн хэмжээ, үүнээс төрийн байгууллага, төрийн болон орон нутгийн өмчид хуулийн этгээдийн хэвлэл мэдээллийн чиглэлээр зарцуулдаг зардлын талаар, агуулгын хяналтын хүрээнд нийгмийн сүлжээний ард ажилладаг алгоритмын талаар мэдээлэлтэй эсэх. Улсын их хурлын гишүүн П. Сайн Зориг хуулийн төслийг хэлэлцэхийг зарчмын хувьд дэмжиж байгаагаа илэрхийлээд төслийг хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай болон хэвлэл мэдээллийн байгууллагын тухай хуулийг салгаж боловсруулан өргөн мэдүүлэх байсан эсэх. Хэвлэл мэдээллийн ёс зүйн гомдол маргааныг шийдвэрлэх хүрээнд хэвлэл мэдээллийн арбитрийн зохицуулалтын талаар, их сурвалжаа нууцлах хүрээнд ямар тохиолдолд нууцлах нээлттэй болох талаар Улсын их хурлын гишүүн О. Номин Чимэг чөлөө сэтгүүлчийг бусад нийтлэл контент бүтээгч иргэдээс хэрхэн ялгах, хэвлэл мэдээллийн байгууллагын хамтын үйл ажиллагааны төрлийн талаар, хэвлэл мэдээллийн байгууллагын болон бусад контент бүтээгчийн олон нийтийн телевизээр гарах мэдээ, контентын тэнцвэрт байдлыг хангах чиглэлээр төсөл тодорхой туссан зохицуулалт туссан эсэх талаар асуулт асуулж хариулт авсан болно. Мөн Улсын их хурлын гишүүн Б. Инк2 хууль шүүхийн өмнө эрхтгш байх болон эрүүгийн процессын хуулийн уялдаа холбоог хангах хүрээнд хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн эрх хэн шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хууль зүйн байнгын ороогоор хэлэлцүүлэх. Улсын их хурлын гишүүн Сайн Зориг үнэн зөв мэдээлэл авах иргэдийн эрх ашигыг хангах, хэвлэл мэдээллийн өөрийн зохицуулалтын байгууллага дэргэдээ арбитртай байх нь зүйтэй талаар Улсын их хурлын гишүүн Сандаг Очир төрийн байгууллага үйл ажиллагаагаа сурчлах хүрээнд зарласан сонгон шалгаруулалтанд жижиг хэвлэл мэдээллийн байгууллага, редакцууд оролцож чадахгүй болох, цөөн тооны монопол хэвлэл мэдээллийн байгууллага үүсэх эрсдлээс сэргийлэх, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулиас бусдын нэр төр, алдар хүнд эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хохироохгүй байх зохицуултыг хасах асуудлыг хэлэлцүүлгийн шатанд анхаарах. Улсын их хурлын гишүүн Лодоо Самбуу хуулийн төслийг хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хэвлэл мэдээллийн байгууллага тэдгээрийн хүрээ хязгаарыг нь тогтоох, оролцоог хязгаарлах бус хэвлэн нийтлэх эрх чөлөөг хангахад төслийн зорилгыг чиглүүлэх, төрийн оролцоог хэвлэл мэдээллийн зах зээлээс салгах, илт худал мэдээлэл тараах гүтгэтэй холбоотой зохицуултыг эрүүгийн хуулиас хасах зэрэг саналуудыг тус тус хэлсэн болно. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 35 дугаар зүйлийн 35-ын 11 дахь хэсэг, байнгын орооны хуралдаанаар хуулийн төсөл түүнтэй хамт өргөн мэдүүлсэн төсөл тус бүрийг үзэл баримтлалын хүрээнд дэмжих эсэх асуудлаар ил санал хураалт явуулна гэж заасны дагуу санал хураалт явуулахад хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэхийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжиж чуулганы нэгдсэн хуралцаанд хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль хүчингүй болсон тооцох тухай, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараан ажил үйлчилгээ худалдаа авах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилцэх хэсэг талаар төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. За, баярлалаа. За, ажлын хэсгийн